За бүгд өнөөдөр Smart Trade Bot талаар ярилцъя. Компани DeFi үйлчилгээ гаргасан байгаа. За энэ дэлгэцэн дээр харагдаж байна. 21 оны 3 сарын 15-нд бирж дээр гарах юм байна. Эхлээд бол Smart Trade Token гарна. Энэ эмблем. Тэгээд 8 сарын 15-нд болохоор Hybrid Token зар тарсан байна. За ингээд бүгд эрэ одоо данслуугаа ороод DeFi шин одоо үйлчлэгээ ямар шоу байдалтай дараа гэж бодож байна. Ингээд тансуу оруулалт хийгүү тиймэрхүү DeFi хөрөнгө оруулалт гэдэг юм тис нэгцэн байна. За ингээд DeFi руу хөрөнгө оруулалт хийн. За энэ дээр нэг 137 доллар энэ дээр 137 долларын эфир байна. 97 долларын биткойн. За ингээд энд байгаа мөнгөөрөө DeFi төсөл авч болно. Тэрхгүйгээр ботыг хайгаад тэндээс энэ баланс руу нэмэгдсэн дүнгээр авъя гэж бодож байна. За бүгдээр арай list of bot арай өмнөх нөгөө саруудад ажиллаж байсан. За ингээд та бүгд энэ ботыг харж байна. 40 хоног ажилласан байна энэ дээр. За энийг бол би хаана. За бүх ботууд бол өөр өөр байгаа. За энэ 40 хоног тунд чарын биткойн дээр 14%, 10%, 11%. За энэ эфир мород ирсэн байна тийм эфир 11%, энэ 11%, энэ 7 гэдэг ингээд бүгдийг биднес ингээд хаагараа гэсэн юм мессеж өгч байгаа шүү. За тэгэхээр энэ дээр бас шинэ нүд гараад ирсэн байна шүү дээ. DeFi хөрөнгө оруулалт руу хувирах уу гэдэг гэсэн юм. Тэгэхээр би эхлээд энийг хаа бүх одоо арилж байгаасаа бот 40 хоног дууссан учраас би ашигтай ажиллах тул бүгдийг хаа чи гэж байгаа бүгд тэрэж шүү яваа. За бүгдийг хаа чи. За ингээд цаг хэмнэхийн тулд би нэг бүгдийг хаахыг одоо харуулахгүй. Тэгээд хасаа өдөр бас би нэг энэ Go Smart-ын тухай ярих тул зарим нэг нь үлдээчихэ гэж бодож байна. За ингээд зарим нэг нь хаацсан, зарим нь хаагаагүй байгаа. Энэ дээр зөвхөн ашиг агаагыг үл энийг дарчдаг байгаа шүү. Тэгэхээр чашаа өргөлжүн. За энэ DeFi руу орсон байна. За ингээд DeFi дээр ямар панел руу орё? DeFi төслөгөө. За ингээд нэмэгдсэн байна тий. За энэ дээр одоо би ингээд Start Investment DeFi гэдэг энэ DeFi логоо. За биткойныг эхлээд watch 130 доллартай байна. Энийг нэг 30 долллараар хуваачулна. За ингээд хоногийн хараараа 30 хоногтой. За 25 гээд. За энүүгээр ингээд хуваагаад өвчи. Start. За ингээд чинь DeFi төсөлтөө холбоотой ийм шинэ үйлчилгээ гарсан байна манай ботон дээр. Энэ бол маш их айтаахан бизнесийн одоо нөгөө хүүгээ өсгөх боломжийг нэмж өгөөд байгаа гэсэн үг шүү дээ. За ингэ 100% дарч сүүлийнх нь 100%. За энэ 120 хоног гэж нэнийг ингээд анзаараа. Энэ ч 120 хоног биш. 30 хоног гэж хэлээ. За ингээд биткойн тус одоо эфирм 624 гэдэг чинь нэг 30 ч юм уу хэдэн доллараар хуваах уу гэдэг ингээд хараа тий 156 байна. Энийг одоо 20 доллараар бол энэ дээр нэг хэдэг тий 0 1 ингээд хэцэхлээр за 16 доллар. За энийг ингээд хасаад үзье 16. За 24 доллараар ингээд жижиглээд хийвэл бас их зүгээр шүү. За 30 бото эфирм гэдэг юм их юм байгаар тарааж өвчнө. Бай гэд. За энэ 30 долллараар ингээд баг 20 дарах нь шүү дээ. За эфирм 30 хоногтоо 64 доллар үлдсэн байна. Хамгийн сүүлд нь 100% хийчих. Ингээд 64 доллараа DeFi одоо энэ бот руу явуулж штэ. За ингээд хийчихнэ. За ингээд манай энэ Go Smart төсөллийн ботын ажиллах бол ямар нэгэн тийм нарийн одоо шинжилгээ хийх ч юм уу 24 цаг дотор ингээд ажиглах шаардлагагүй. Энэ 30 хоног нь болсны дараа өөрөө хүлэгдээд бидний эфир мөн биткойн өссөн дүнгээр ороод ирдэг юм. Бизнес аа шүү. За ингээд
жагсаалтын харьяа list of bot гэдэг байгаа. За эднээс ингээд маргааш нэг 10 14 цагийн дараа ажиллаад эхлэн энэ бол бас нөгөө Bitcoin firm дээр хийжсэн шиг юм ажиллагаатай байгаа мэдээж. За энэ биднээс энэ smart bot төсөл маань тухайн хүнээс ямар нэгэн арилжааны мэдлэг шаардахгүйгээр 24 цаг ажилладаг ба 7 хоног дотор ер нь тогтмол ажиллана гэсэн үг. Тэгэхээр тухайн үедээ амар өөрийнхөө бус цагийг өөрөө хөргжүүлэх тийм ээ. Энэ криптовалютын өөр төслүүд дээр анхаарах юм боломжтой. Ингээд 30 хоногийн дараа та орж ирсэн хөрөнгөө буцаагаад биржлүүдэд шилжүүлэх юм боломжтой байгаа шүү. За ингээд манай энэ төслийг сонирхч байгаа хүмүүс бол бүгдөө энэ хүн мэдээлэл өгч байгаа хүмүүстээс холбоо барьж асууж болно. За ингээд анхаарал тавьсан баярлалаа. Баярлалаа.